За одоо яах вэ гэхээр цаашдаа энэ бол 3 жилийн сонгуул байгаа. 2016 оноос 2018 онд одоо Женевд байдаг. Нүгэлгийн ерхий зөвлөл гэдэг та энэ байгууллагад ажиллана гэсэн үг. За энэ дээр мэдээж одоо илүү хүн хүч тавих, анхаарал тавих ийм одоо боломж нь гарч байгаа. За эндээс бол манай бас залууд автоматууд хуульчид. За тэр хүний эрхийн чиглэлээр мэрэгших. За олон улсын энэ том одоо тоглолт энэ бодлогод бол оролцох, туршлах, суух. За Монгол улс бол өөрийнхөө нэр хүндийг өсгөх юм одоо өргөн боломж олдож байгаа. А бас нэг чухал юм бол энэ үндсэндээ бол маш олон дэлхийн улсуудын зүгээс сүүлийн одоо энэ 25 жил бид нар арчлал хүний эрхийн анх талаар одоо арчлын замаар амжилттай явсан гэсэн энэ Монгол улсын нэг арчлсан Монгол улс гэсэн нэр хүнд бол энэ дээр гарч ийн гэсэн үг. Маш олон улс болоод биднэрт итгэж одоо энэ том одоо хариуцлагыг өгч одоо санала бидний төлөө өгсөн.